Үзэгчтэнд өдрийн мэндийг хүргэе. MNC-ийн 14 цагийн мэдээллийг үзэгчтэнд хүргэх гэж байна. Сонгуул болоход 2 хоног үлдлээ. Улсын бүртгэлийн ерөнхий газар сонгогчдын нэрсийн чагсаалтыг сонгуулийн ерөнхий хороонд албан ёсоор гаргаж өгөх үүрэгтэй. 5 сарын 3-ны өдөр гаргасан тоогоор сонгогчдын тоо 1,839,984 гэж сонгуулийн ерөнхий хороонд мэдэгдэж байсан. Энэ тоо өнөөдөр 1,833,478 болсныг албан ёсоор мэдэгдлээ. Өөрөөр хэлбэл 5 сарын 3-ны өдөр гаргаж байсан сонгогчдын тоо өнөөдөр 6,506 тоогоор буурсан байна. Одоо сонгогчдын нэрсийн жагсаалт бүртгэлийн одоо дэд хороо гэж. Энэ оны 3 дугаар сарын 15-наас иргэний бүртгэлийн ерөнхий газар сонгогчдын нэрсийн жагсаалтыг захин хуудсандаа байршуулснаас хойш 5 дугаар сарын 4-ний өдрөөс өмнө сонгуулийн ерөнхий хороонд мэдэгдсэн хүртэлх тоо өнөөдөр 1 мөр боллоо. За Монгол улс сонгуулийн насны 1,833,478 иргэн байна гэсэн хамгийн сүүлийн үеийн 1 бүр мэдээллийг өнөөдөр иргэний бүртгэлийн ерөнхий газараас өглөө. За үүнээс Улаанбаатар хотод 804,470 сонгуулийн насны иргэн байгаа бол хөдөө орон нутагт 1,29,800 сонгуулийн насны иргэн байна. 1906 хэсгийн хороо болгоныг хооронд нь одоо харьцуулж шалгаж үздэг юм аа. Юугаар шалгаж үздэг вөхтэй зэрэг бид нар 4 төрлийн үзүүлэлтээр шалгаж үздэг. Нэгдүгээрт нь бол эцэгийнхээ нэр, хоёрдугаарт нь бол өөрийнх нь нэр, гуравдугаарт нь бол регистрийн дугаар, дөрөвдүгээрт нь бол шинжилсэн бүртгэлд орохдоо өгсөн хурууных нь хээний сангаар одоо шалгаж үздэг. Энэ 4 төрлийн одоо үзүүлэлтээр шалгаад үзэхэд улсын хэмжээндээр миний төрөний хэлсэн сая 833,478 сонгогч огт давхардаагүй. Энийг бол би өнөөдөр бүртгэлийн байгууллагын одоо хамт олонны нэрийн өмнөөс албан ёсоор одоо хариуцлагатайгаар одоо сонгогчтой энийг мэдгэж байгаамаа. Сонгогчдын нэрсийн жагсаалтай холбоотой маргаан санал хүсэлт нам эвсэл хувь хүмүүсээс иргэний бүртгэлийн ерөнхий газарт баггүй ирсэн байна. Тодорхойлбол 20 гаруй санал хүсэлтийг нэг бүрчлэн судалж зохих хариултыг өгсөн гэж мэдэгдлээ. Давтан санал өгөх гэх мэт сонгогчдын нэрсийн жагсаалтай холбоотой ямар нэгэн зөрчил гарахгүй гэдгийг бүртгэлийн газар баталж байна. 6 сарын 28-ны өдөр сонгогч нэгээс дээш хэсгийн хороон дээр санал өгөх ямар ч уулзаа байхгүй. Сонгогч одоо баатрын дорж юу гэдгийг одоо сонгон найрхын дүүргийн 9-р хэсгийн хороон дээр санал өгөхөөр бол хурж ирээд одоо саналаа өгье гэхээр доржгаа та хурууныхайг уншуулах уу гэд манай одоо идэвхжүүлсэн ажилтан албан ёсоор өрөөж хурууныхын хайг уншуулна. Тэгэхээр хуучин ноутбукд байгаа одоо хурууны хээний сан одоо уншуулж байгаа хурууны сан хоёр хоорондоо бие нэгэ таниад албан ёсоор одоо ноутбукийн дэлгэцэн дээр тэр хүний бүртгэлийн мэдээлэл гарна, зургийнх нь мэдээлэл гарна. За ингээд тэр хүн одоо танигдаад саналаа өгчнөө. За тэр хүн саналаа өгчхөд магадгүй өглөөгөр одоо эртхэн ирж өгчхөд оройхон шиг одоо хэсгийн хороо хаахаас өмнөх нь дахиад очиод одоо саналаа өгье гэж хэсгийнхээ хороондоор очиод хурууны хайг уншуулахад доржгаа та өглөө 10 цаг 42 минут 8 секундэд албан ёсоор саналаа өгсөн байна. Уучлаарай та одоо дахиж санал өгөх болцоогүй гэдэг нь албан ёсоор одоо компьютерийн дэлгэцэн дээр гарах юм аа. Улсын хэмжээнд 1906 хэсгийн хороо байгуулагдсан. Тухайн сонгогчийн мэдээлэл нэгээс дээш хэсгийн хороонд очих ямар ч үндслэлгүй бүгдийг нь нэгтэлсэн гэдгийг бүртгэлийн газар сануулж байна. Харин сонгогч та аль хэсгийн хороонд саналаа өгөхөө урьдчилан мэдэж байх нь хэрэгтэй гэдгийг сануулъя.